Йоо. Эй, сайн байцгаана уу? За, одоо өглөөний 6 цаг 10 минут болж байна. Ажлын нэг өдөр эхэлж байна. Яг хоо жоохон дөнгөж түрүүхэн сэрсэн болохоор жоохон яг бэлэн болоогүй байгаа ажилдаа. Одоо сагсаа буусаад нүр гар угаагаад дараа нь өглөөний цайгаа уугаад манай цэргүүд энэ чинь цэвэрлэгээ хийгээд хийж дуусаад тэгээд миний өглөөний ажил яг 8 цагаас эхлэх ёстой, 7:30-аас бид нар жагсана. За, харуулхад бол яг одеяло одеяло гэсэн нэг их эрхэлт мөртлөөс нэг анхнаасаа норм гэж байдаг. Одоо наад талдаа хаалттай хэсгийг харуулах ч юм уу тий. Энэ шүүгээ ер нь бол энэ яг стандарт байдаг, ингэж эвхэх ёстой гэдэг. Энд нь гурван бодол байх ёстой. Тэгэхээр би хоёрыг нийлж тавьсан байна одоохондоо. Тэгээд энэ чинь ингээд нэг байна. Тэгэл цамцнууд, жагсаалын хувцас гэх мэт. Энэ болохоор Африкт өмсөж байсан хувцас. Тэгээд спорт хувцас уул нь бол шүүгээндээ ард хувцас хадгалдаггүй байлгах ёсгүй. Тэгээд тэгэхээр яг шалгалттай үед бол авчдаг. Тэр бусдад нэг шалгаад байдаггүй болохоор тоодоггүй. Малгай болохоор бас ингэж байх хэвээр. Аа, Монгол гэр хараа. Дотор шахаад. Яг шалгалтын үеэр бас ер нь бүр аймар янзалдаг. Ингээд илүү дутуу бүх юмаа жоохон далд хийгээд те. Хаяа 7 хоногт нэг юм уу, хаяа сардаа нэг ч юм уу, эсвэл амралтын өмнө ч юм уу нэг шалгалтууд орж ирдэг. Тэгээд ойрд ер нь бол би нэг онцын ажилгүй байгаа. Онцын ажил би ч байгаа анги дээрээ яагаад гэхээр манай ротын бараг талаас илүү хамгаалалт нэгдсэн. Тэгээд би сургалттай хийж байгаад өчигдөр сургалт дуусаад буудаж барьчаад тэгээд ирсэн. Тэгэхээр өнөөдөр бол би бараг онцын юм хийхгүй байх. Тийм болохоор яг өнөөдөр энэ боломжийг ашиглаад яг тэр нөгөө нэг асуултуудад хариулъя гэж бодож байна. Аль юм бэ? Мгуугаа. Возьмите. Завтай үе ашиглаад гол яг хэлье гэж бодсон хүмүүсээс ирсэн асуултуудад яг хариулаад явчихна гэж бодож байна энэ влогоор. Ер нь бичлэг хийж янз бүрийн одоо ангийн одоо илүү дутуу мэдээлэл одоо материал зэргийг үзүүлэх бол одоо олон нийтэд дэлгэж үзүүлэх бол хориотой байдаг болохоор нөө жижигхэн GoPro-гоороо тэгээд бичлэгээ явандаа өмнөө нэг эхний влог дээр гарсан шиг гадны дуу чимээ л жоохон сонсогдох байх. Гэхдээ одоо өөр арга байхгүй учраас тэгэл хийн дээ. За. Тэгээд түр пока. Окей. За, ямар ч байсан жагсаад дууссан. Одоо ажил бол ер нь эхэлсэн гэсэн үг өнөөдрийн. За, би болохоор түрүүн хэлсэн. Ямар ч онцын хийх юм байхгүй байгаа. Спорт хийх санаа байна. Тэгээд бас үзүүлэх юм бол одоо би хийхгүй байсан. Алло, les gars. Vous faites quoi? Révision? Révision copain. Révision de quoi? BBC. SAR. Ah ouais? Ер нь бичлэг явж байгаа шүү дээ. За. Ерөнхий ажлын өдөр яг бүх ингээд салаа комплект одоо présent байгаа үед өглөө босоод тоогоо өгөөд бүх юм хийдгээрээ хийгээд ингээд жагсаалаа хийчээд өглөө 8 цагаас спорт бол хийдэг бүгд өдөр болгон гүн хүчний бэлтгэл кроссфит гэх зэрэг те. Тэгчээ дараа нь 10 цагаас заавал 12 цаг хүртэл сургалт ямар нэгэн байдлаар сургалт ордог. А эсвэл дараа одоо явах гэж байгаа хэрийн ажиллагаандаа бэлддэг. 12 цагаас хоолнд ороод 14 цагаас буцаад дахиад сургалтаа орно. 16 цагаас үнэхээр их сургалтгүй янз бүрийн чөлөөтэй байх юм бол 16 цагаас ер нь дахиад спорт хийдэг. Өдөрт заримдаа хоёр удаа спорт хийнэ гэсэн. Тэгэхээр тэгэл ер нь бол давтамжтай байдаг л даа. Окей, тэгээд жоохон спорт хийчээд хоолнд орчоод тэгээд өдөр найзтайгаа яг ярилцах бичлэгээр уулзъя та.. Already know that you do rhyme with a light juice, man. Light juice. Said I keep it, I'm already sipping, I'm already, man, you crazy if you think I'ma let up. I told you I'm a drama setter. I'll be the first to set it, homie, you can bet it. Just don't get in the way of my cheddar, man, 'cause I'm a drama setter. I don't go looking for no trouble, but somehow the trouble always finds me. Don't make me happy in the trauma center with your mama crying, 'cause the only son is dying. She don't know it's just to come and catch it up, 'cause I'm a drama Man, I'm like a Allen Pokemon. I got COs bringing me filet mignon. But now a nigga home looking frail in the drop with a bitch shotgun action, hell in the cop. I got rocks on my neck, the size of bottle tops. And got Glocks in the lecture, we ride behind cops. Broke days, we used to put water in our cereal. Now we caught some borders just to shoot another video. It's Tony Montano, full body armor. Son of niggas like Alfredo in the Godfather. Two-shot revolver, that Dillinger shit. In the AR-15, been in your six. We taking trips to Morocco just to tan. We smoke weed in restaurants in Amsterdam. I was worth 100 grams, now I'm worth a cool million. I put money on your hairline, your dime, and your jewelry. I'm a drama setter, keep I'm already sipping, I'm already, man, you crazy if you think I'ma let up. I told you I'm a drama setter. I'll be the first to set it, homie, you can bet it. Just don't get in the way of my cheddar, man, 'cause I'm a drama setter. I don't go looking for no trouble, but somehow the trouble always finds me. Don't make me happy in the trauma center with your mama crying, 'cause the only son is dying. She don't know it's just your call me catching up, 'cause I'm a drama setter. За хоол авах чинь одоо микрофонтой би барьж болохгүй болохоор микрофон байж. Одоо Laisse passer, laisse passer. Салат на одоо энэ юу юм бэ? Үхрийн хил юм уу? Нэг мах шиг нэг сонин байдалтай. Ялгаа будаатайгаа дахиад нэмж байсан. Өөр шүү дээ. Десерт. Ха? Өөр шүү. Тэгээд энэ нон далайн нон юу гэдэг вэ гэж бас. Юм хаштай. А нэг юм л юм да. Өнөөдөр яг өдөр өөр олон. За Bon appétit. Qu'est-ce que tu dis? Dites-moi. Je dis c'est moi le plus bon Ouais. Аа ла ла. Одоо ингээд манай хүмүүс тавихад авна. Би одоо Ороо сайхан унтсан байгаа. Allez les gars, bonne sieste. Allez, bonne sieste. Вкус. Ротын хэлсэн компани дээр байна. За. Чад өдрийнхөө ярилцлагаар үргэлжлүүлье да. Жоохон унтаад сайхан амарчлаа. 2 цаг өдрийн 16 цаг 30 минут болж байна. 2 нэг таваар амсарч зоотлох клубээс явж кофе ууч. Тэгээд одоо Christmas tree. Jingle bell, jingle bell, jingle bell. Дараагийнхаа дугаараар энэ жоохон шинэ жилтэй Christmas-тай холбоотой юм бичлэг оруулна. Манай хотод ер нь бас хөөр хөөрхөн тохижтууд бий болдог. Тэгээд тэдгээрийг байгаа үзүүлсэн тийм бичлэг оруулна. Бас шинэ жил болж байгаа юм шүү дээ. Тэгээд манай компани, манай ротын клуб. Bonjour, ça va? Гарч байгаа. Энэ ойр зөрийн идэж уух юм ингээд зардаг. Цаанаар чи нөө. Өө, өстө. Зэрэг дундаа гэж зогссон. Зөрөстэй. Тэгээд энэ клубд бид нар мөнгөөр худалдаа авдаг. Мөнгөөр худалдаа аваад тэгээд олсон орлогоор одоо жилийн шинэ жилээр бид бэлэг өгдөг. Янз бүрийн ойр зөр одоо хүмүүс хэрэгтэй юм те. Тэр нийт орлогоор нь жилийн ротын цэргүүдэд одоо тэр бэлгийг одоо бэлэгтэн зарцуулж байгаа болохоор одоо клубт хэр их орлого оруулна төдий чинээс гайгүй бэлэг юм гэсэн. Тэгээд энэ бол өглөө одоо тэндээс тэгэл кофе уугаад өдөр сэндвич бэлтждэг авч тэ энэ шүү. Là, c'est comment c'est encore deuxième. Est-ce que vous faites bien, les gars? Зүгээр та тэний одоо түрк ээж De qui? ээж хэсэг тэний одоо тэрээ Non, c'est Ah oui? Ah bah c'était bon. Oui. Primer fois tiré, non? La première fois que je tire ça. Ah, nickel. Pour moi, Ok les gars, regarde ici, tout le monde est bonjour. Bonjour. Ah. За манай тэрүүд хоёр дахь удаа чигээд одоо жинхнээсээ тийшээ яваад яг ярих бичлэг байна. Окей. Тэр окей. Ouais, non, pour aider les ээжийгээ сайхан. За. 19 цаг 0 минут. Орой хоолоо идсэн. Тэгээд ерөнхийдөө яг үндсэндээ бас ажлын өдөр хэрвээ бүх хүмүүс, бүх род одоо салааныхаа бүгд байх юм бол орой яг Лисбордер гэж маргаашийнхаа бүх хийх төлөвлөгөөг авдаг. Тэгээд одоо болохоор манайхан байхгүй, салааныхан их нь одоо юмд явцсан рот тэр нь бүгд биш байгаа учраас ямар ч тийм Лисбордер гэж юм гараагүй байгаа болохоор өнөөдөр бол ингээд оройд бол онцгийн юм хийх юм гарсангүй. Тэгээд миний ажил ч гэсэн өнөөдрийн хувьд бол их ингээд дууссан. Одоо бол усанд орвол тэгэл яг хийх одоо үлдсэн өөрийнхөө чөлөөт цагаараа тэгэл одоо бичлэгэн дээр л ажиллах байх. Тэгээд ямар ч гэсэн өнөөдөр жоохон ч гэсэн яг ажлын өдрийг яг бүгднийг нь харуулж чадаагүй ч гэсэн яг ерөнхийдөө яг юу болж гэдгийг үзүүлэх гэж хичээлээ. Тэгээд бас өдөр найзтайгаа одоо яг ямар шүү одоо Легонд яг яаж орох талаар одоо ерөнхий зөвлөгөөг бол асуултуудад хариулсан зөвлөгөөг бол өгч өгсөн. Тэгээд хэрэгтэй зүйл одоо хэрэгтэй хүнд нь хүрч чадсан байх гэж найдаж байна. Тэгээ влогтой минь хамт байсанд баярлалаа. Дараагийн влог хүртэл түр баяртай. Au revoir. Merci pour regarder mes vidéos. Ciao.